Сайлаа бэлтгэхээр саваа бэлтгэж энэ хуулийн төслийг зарчмын хувьд дэмжиж байгаа. Гэхдээ харин ч их оройтж орж ирсэн байна. Тэртээ дэргүү одоо сүүлийн 70 80 жил бид нар чи одоо Оросын холбооны улсаас бензин шатхуунаа зөөсөр байгаа юм. Өнөөдрийг хүртэл нэг сарын л нөөцтэй байх хэмжээний агуулах савтай. Тэгээд өнгөрсөн хугацаанд ийм Монгол банкын бололцоо боломж байсан бол урд нь одоо ингээд өмнө нь ингээд ийм боломжийг гаргаад энэ хувийн хвшлүүддээ дэд үтсийг барьчих, нөөцийн сав барьчих ийм бололцоо боломж байгаагүй юм уу? Заавал одоо ингээд бензин шатхуунаар тасалдсан хойно очрлуулж, дугаарлуулж, уурлуулж уцаарлсны дараа нь ингэж ийм бололцоо боломжийг гаргаж ирдэг нь ямар учиртай юм бэ гэдгийг нэгт асууя. Хоёрт энэ гол хуулийн чинь 8-ын 1-ийн 1 1-ийн 2 л юм байна л т. 8-ын 1-ийн 1 энэ газрын тосны бүтээгдэхүүний импортын чиглэлээр үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуйн нэгжид эргэлтийн хөрөнгө шаард. Энэ хуулийн чинь гол үзэл баримтлал нь энэ муу юм уу? Эргэлтийн хөрөнгөнд бас энэ санхүүжилт олгох юм биш үү? Би ойлгохноо бол гол нь сав, нөөцийн сав агуулах барихт нь, за тэр дэд үтс барихт нь ингэж энэ зээлийг олгох юм байна гэсэн чинь ахаад ийм тусгай зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжүүдэд эргэлтийн хөрөнгийг одоо нэмэгдүүлэхэд нь санхүүжилтийг олгох Монгол банкнд эрх өгөх гэж байна л да. Эн чинь өөрөө энэ ажлын хэсэгт өрсөлдөөний монополийн газраас хүн байна уу? Энэ өрсөлдөөний хуулийг зөрчсөн асуудал гарах уу? Засгийн газар аль нэг одоо бизнесийн тодорхой одоо стратегийн нэрийн дор энэ одоо бензин шатхууны энэ чиглэлээр тусгай зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжүүдийг тусгаалсан юм хууль гаргах гэж байна шүү дээ. Бизнесийн дэмжиж санхүүжилт олгох гэж байна. Энэ өөрөө монополийн тухай, өрсөлдөөний тухай хуулийг зөрчсөн асуудал үүсэх үү? Үүсэх юм биш үсттэй. Энэ газраас мэргэжлийн байгууллагаас одоо саналыг авсан зүйл байна уу гэдгийг. Сая би 3 дахь асуудал пүрэв жигшүүнтэй санал нэг байна. Ер нь энэ нөөц бүрдүүлээд энэ зээл олгож байгаа дээр энэ Монгол улсынхаа гол гол одоо цэгүүдэд бүсүүд бүсүүдэд одоо энэ зээлийн үйл ажиллагаа явуулах тэр одоо бололцоог нь олгож тэр нөөц агуулах барих тэрийг бас одоо тодорхой хэмжээнд зааж өгөх шаардлагатай байна. Зүүн бүс, баруун бүс, хойд бүс, өмнөд бүс гэдэг ингээд. Тэгэхгүй ингээд Улаанбаатар хот дотроо л одоо гол компаниуд чинь үйл ажиллагаа явуулаад эргэлдээд Улаанбаатар хот чинь өөрөө аюулын харангуулж энэ төсөр дэлбэрэх эн чинь өөрөө аюултай бүтээгдэхүүн. Тийм учраас энэ одоо хөдөө аж ахуй уул уурхаад гол хэрэглэгддэг дизель түлш А92 95 хэрэглэдэг энэ газруудад бүс нутгийн зориултаар ингээд зохицуулт хийж яам энэ эрхийг бас тэр компаниудад зээлийн санхүүжилтийг олгохдоо бас энэ талыг харгалзаж энэ зээлийг олох болцоо боломж байгаа юу гэдэг ийм 2 3 асуулт асууж байна. Гонгорын дамдны юм шүү. За сандаг учир гишүүнтэй бас санал нэг байгаа. За би одоо ажил аваад үндсэндээ 4 сар л болж байна. Тэгээд чуулган маань эхлээд үндсэндээ тэгээд нэг 2 сар орчим болж байна уу да. Тэгээд хамгийн урднараа л ажиллаад одоо оруулж ирж байгаа маань энэ. За би тантай яг ижилхэн бодол байр суурьтай байдаг. Ковидын үед нэг авч ирсэн энэ арга хэмжээнийхээ хуулийг үргэлжлүүлээд энэ аж ахуйн нэгжүүдэд жоохон боломж олгоо явуучихгүй яасан бол доо гэж бол боддог. Тийм учраас бол энэ хуулийг 5 жилийн хугацаанд буюу манай гол одоо импортлогч орны одоо байдал тогтворчтол одоо мөрдөж хэрэгжүүлж энэ хооронд савныхаа нөөцийг нэмэгдүүлье гэж зорж байгаа. За хоёрдугаарт бол эргэлтийн хөрөнгө гэдэг асуудлыг бас тавьж байна. Эргэлтийн хөрөнгө гэдэгт бол үндсэндээ бид зарим үед үндсэндээ ингээд савныхаа хэмжээгээр буюу 2 3 сарын хугацааны нөөцийг шууд нэг дор захиалга өгөх боломжийг аж ахуйн нэгжүүдэд өгөх гэж байгаа юм. Манай аж ахуйн нэгжүүдийг ингээд их том гэж бодоод ах шиг байгаа юм. За эднээ нь бол нэг ийм тодорхой одоо нэг сарын хэрэглээ орчмын мөнгийг 12 удаа эргэлдүүлж л одоо явдаг хүмүүс юм л. Зээл нэмж өөрөө авах гэхээр одоо хэмжээ нь бол хүрэлцдэггүй. А тэгэхээр энэ дээр нь бол зүгээр мөнгө өгөх гэж байгаа зүйл биш. Зээл өгье. Энд нь засаг бас туслая. А ингээд захиалгыг нь авахуулаад савыг нь нэгдүгээрт бол нөөцөө бүрдүүлэх, одоо өөрөөр хэлбэл яг эргэлтийн тэр шатхан худалдаж авах мөнгөнд нь олон улсын захиалга хийхэд нь мөнгийг нь зээлье. Хоёрдугаарт саваа барих төсөлд нь зээлье. Гуравдугаарт савнд шаардлагатай тэр чинь бас төмөр замын орцгоос галын байгууламж, цаглагаан дулаан гэдэг олон юм шаардлагатай. Тэр дэд бүтцийг нь хийх байгууламжуудад нь зардал гаргая гэсэн ийм утгатай одоо хууль юм байна. За, таны гурав дахь асуултанд бол энэ гол бүсүүдэд анхаарч байрлуулах ёстой гэдэг ба санал нэг байна. За, яг хаана гол түлхүү анхаарч өгөх ёстой вэ гэдгийг бол аж үйлдвэр эрх соёлын яамн дээр ажлын хэсэг шийдэж, одоо гишүүдийн гаргаж байгаа энэ саналыг бол анхаарч байгаа. Гол хэрэглээгээ дагаж байрлуулна. Стратеги бодож байрлуулна. Өмнгийн бүс, төвийн бүс, зүүн бүс, баруун бүс гэдэг. Тэ, хойд бүс бол харьцангуй гайгүй нөөцтэй байдаг. Иймэрхүү байрлалтай байгаа. Сандаг очир гишүүн. Аа за. За, дамдны гишүүн нэмэлт 1 минут өгье. За, Монгол улсад одоогийн байдлаар одоо бас иргэдийн дунд ч асуугаад байдгийг. Энэ тусгай зөвшөөрөл гэдэг юм а болчооч гээд. Тэсэр дэлбэрэх аюултай энэ бүтээгдэхүүн дээр бол тусгай зөвшөөрөл норм дүрм стандарт бариулахаас өөр аргагүй. А сайдын хувьд, яамны хувьд тусгай зөвшөөрөл хүссэн, шаардлага хангасан бүхэнд нь өгч байгаа. За, би одоо сайд дээр ирснээс хойш ер нь 20 30-ыг өгсөн байгаа бах. Улсын хэмжээнд 160 гаруй импортын зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжүүд байна. Энэ аж ахуйн нэгжүүдэд бүгдэнд нь тэгш боломж олголтно. Хин шалгуур хангаж чинь тэр нь аваад явна. Ямар нэг байдлаар өрсөлдөөн хязгаарлах зүйл байхгүй. За, сандаг очир гишүүн нэмэлт тодруулга. Энэ эртээд Монгол Энтгийн парламентын бүлгийн гишүүд бид нэр Энтгийн элчин сайдтай уулзсан. Тэгээ энэ газрын тосны үйлдвэрийн явцын талаар зарим нэг саналын сонсоход энэ манай энэ үйлдвэрийн тоног төхөөрөмжүүд дээр гайлаас орж ирж байгаа гайлын бүрдүүлэлт дээр асар их цаг хугацаа авж байна, алдж байна. Энийг одоо засгийн газар их хурал бүлэг одоо ярьж яаравчлах асуудал дээр дэмжлэг үзүүлж өгөөч гэж аль биесээр санал тавьж илээ. Тэгэхгүй бол энэ нөгөө 27 онд ашиглалтанд орно гэж одоогоор ярьж байгаа энэ газрын тосны үйлдвэрийн чинь үйл ажиллагаа энээс болж асар их цаг хугацаа алдж байна. Энэ дээр ажилтдаг тэр боловсон хүчнүүдийн визийн мэдүүлгийг нэгэн жилээр өгдөг. Энийг ядаж нэг 2-оос 3 жилээр өгдөг байх асуудал дээр нь одоо Монгол Энтгийн парламентын бүлгийн гишүүд холбогдох газарт нь асуудлыг тавьж шийдвэрлэж өгөх тал дээр онгоцгой анхаарал хандуулж өгөөч. Хэрвээ ингэж чадвал бид нар энэ одоо газрын тосны үйлдвэрээ бас 27 онд нь ашиглалтанд өгөх чиглэлээр одоо ажиллах бололцоо боломж байна гэж. Энэ дээр бас сайд бас одоо анхаарч ажиллаж өгөөрэй. За, гонгорын дамтны юм сайд. Тий, сандгаа гишүүн маань бас яг л тэрэг ажилтаа нь очиж танилцсан хүний хувьд хэлж байна. Би юу яасан? Газрын тос боловсруулах үйлдвэрийн импорттой холбоотой, тэр ажилчдын визтэй холбоотой, за, энэ хүндрэлүүд байсныг бол сангийн яамтай ажиллаад би бол одоо 14 хоног болгон алтан ширээдэх төслийн удирдагчдаас болон энтхийн компаниудаас мэдээлэл аваад асуудлуудын шийдээд ингээд явж байгаа. Маш удаашралтай байсан асуудлууд бол хурдтай шийдэгдээд явж байгаа. Бид энэ дээр байнгын зүгээр зохион байгуулалтын л ажил واخгүй ер нь бол тий. Тэгээ энэ дээр нь туслаад явж байгаа. Визийн урт хугацаагаар олгох хууль эрх зүйн орчин бүрдсэн байна. Хэрэгжүүлээ явж байгаа. За, сандаг очир гишүүн нэмэлт тодруулах уу? Сандаг очир гишүүн. За, манай шинэ их хурлын даргач ер нь цагийг баг тултал өгөөд баг болиг гэлтэн хуучин цаг олдохгүй яриулсангүй гэдгээс эсрэгээр одоо болио гэдэл цаг өгдөг болсонд бас өөрчлөлт гарсан байна гэж. Ер нь та бүхэн Оросын талтай ярьж үзсэн үү? Энэ Газпром компаниг ер нь цаашдаа Монгол улсад салбар ямын нээх энэ асуудал олон жил яригддаг юм байлээ. Энэ дээр ер нь Монгол улс холбогдох яам, засгийн газар ер нь ямар байр суурьтай байдгийг, дотоодын аж ахуй нэгжээ бизнесээ хамгаална гэдэг ингэж байдаг юм уу? Аль эсвэл одоо ямар учраас ингээд энэ асуудал дээр одоо өдөө хүртэл одоо ямар нэг тодорхой ахиц дэвшил өөрчлөлт гарсангүй явж байна. Сая одоо бас холбогдох одоо Оросын элчин сайдын яам холбогдох одоо засгийн газрынхантай уулзалт хийсэн. Энэ талаар одоо цаашдаа яригдж байгаа зүйл байна уу? Энэ дээр одоо холбогдох сайдын хувьд ямар мэдээлэлтэй байна? Гонгорын дамтны юм сайд. За, энэ шатхуунтай холбоотой асуудал дээр энэ Газпромын хувьд бол манай улсаар одоо дамжин өнгөрөх Сибирийн хүч 2 төслийг хэрэгжүүлэх гэж байгаа. За, манай шадар сай дээр ажиллаж исэн, амар сайхан сайд бол нэлээд голж ажиллаж исэн. Нэлээд ч ахиц гаргацсан байгаа. Тэгээ энэ компани бол төлөөлөл энд байгуулагдаад ажиллана. Газрын тос болон байгалийн хийтэй холбоотой асуудлуудыг энэ айлтай хамтраа зохион байгуулахаар ингээд ажиллаж байгаа. Бадамдоржийн Бонсолмаа гишүүн.